Бүлгийн хурал дээр бол асуултаа асуусан учраас протоколд саналаа тусгуулъя. Тэгэхээр энэхүү хэлцээр нь үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гадаад харилцааны хэвийн хэмжээгээр бид нэр том зургаараа бол энэ гэрээ хэлцээрийг дэмжихээс өөр аргагүй. Гэхдээ санаа зовж байгаа асуудал нь бол эдийн засгийн агуулгаараа бол манай улсын татврын гайлын татврын орлого бол төсөвт нэмэр байхгүй болох гэж санаа зовж байна. Хоёрдугаарт бол гадаад худалдааны тэнцлийн баланс нэлээд хэмжээгээр алдагдах байх. За J2 сайдын танилцуулга дээр бол мэдээж дотоодын үйлдвэрлэлд дэмжих юм бол том зах зээл рүү гарах гарц мөн. Гэхдээ дотоодын үйлдвэрлэлүүд энэ хуулийн төслийн давуу талыг ашиглах хэмжээнд хангалттай боожоогүй байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн үйлдвэрлэлүүд дээр гадны хөрөнгө оруулалт болон дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаараа дагсан хуулийг хүчин төгөлдөр болохоос наан хуулийн төслүүд болон тогтоол төсөл хөтөлбөрүүдийг эдийн засгийн хөгжлийн яам бэлдэж байгаа гэж хариултаас ойлгосон. Тэрийг яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо энэ танилцуулга дээр байгаа гадны хөрөнгө оруулалтыг 257% дэмжин дотоодын нийт бүтээгдэхүүнийг 0.2%-аар нэмэгдүүлнэ гэдэг тоо бол хангалтгүй. Тэгэхээр энэ эсрэгээрээ бид нар жижиг дунд үйлдвэрлэлээ хаах боох дотоодын зах зээлээ алдах эрсдэл нь илүү өндөр байгаа. Энэ хуулийн төслийн том зах зээл рүү орж ирж байгаа боломжийг нээхийн тулд энэ дээр чиглэсэн хууль тогтоомжууд яаралтай өргөн барих зайлшгүй шаардлагатай шүү. Тэгэхгүй бол бид нар 3 жилийн дараа энэ гэрээгээ дүгнэх үед Японтой хийсэн хэлцээрийн нэгэн адил гадаад худалдааны асар том алдагдал хүлээх эрсдэлтэй байгаа. Энэ дээр онцгойрхон анхаарахыг хүсье. Баярлалаа. Мэдээж ийм болгоомжл байгаа. Тийм болохоор бид 3 жилийн түр гэрээ гэж хийж байна. За өнгөрсөн хугацаанд улсын хурлын шийдвэр гараад төрийн тэргүүнээ санаачилсан засгийн газрын олон хөтөлбөр хэрэгжлээ. Дотоодын хөнгөн хүнсний үйлдвэрүүдийг бэхжүүлэх ажлууд, технологийн шинжил, хоног төхөөрөмжийн шинжил, олон улсын стандартыг авах, за гадаад зах зээлтэй холбоотой гэрээ хэлцээрүүд, протокол, техникийн зохицуултуудыг хийх гээд өнгөрсөн 2 жилийн хугацаанд энэ хүнсний хувьсгал, цагаан галт, татрын дөрөв гэсэн аяны хүрээнд чамгүй ажлууд хийлээ. Одоо дотоодын аж ахуйн нэгжүүд маань энэ 3.5 сая хүнтэй дотоодын зах зээл үндсэндээ ханч эхэлж байна. Одоо нэгэнт бий болсон энэ чадах энэ өнгөрсөн хугацаанд хийгдсэн ажлынхаа үр дүн бид нар олон улсын давтсан сорих цаг болсон гэж үзэж байгаа. Энэ хамгийн таатай буюу манай сэрүүн бүсийн 5 орн, Евразийн орнууд 200 сая хүний зах зээл байгаа. Энэ 200 сая хүний зах зээл манай үйлдвэрлэж байгаа ижил төстэй 10 тэрбум долларын импорт хийж байгаа зах зээл. Тэгэхээр энэ 10 тэрбум долларын эдийн засглууд бид зах зээл рүү тэмүүлнэ л гэсэн үг. Буюу энэ сорилтонд орно. Ингэж манай улс хөгжин дэвжин үйлдвэрлэл эдийн засгийн үр ашиг гарна. Үйлдвэрлэж экспортлж нөгөө хөдөө орнуудад ажил амьдрал малчтай орлогоос ахуулаад олон зүйл ингэ шийдэгдэх болно. Нөгөө талаас бид Евразийн эдийн засгаас сатрын хөнгөлт идэх хүсэлтэд 367 барааны жагсаалт байгаа. 222 төрлийн аж үйлдвэрийн бараа байгаа. Хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжүүд, хөдөө аж ахуйн сэлбэр гэрчлэлүүд, даавуу эдлүүд, төмрийн хайлш, ган төмөр эдлүүд, лифт, турбин, эрчим хүчний одоо янз бүрийн одоо тоног төхөөрөмжүүд, трансформаторууд, хүнд машин механизмууд гэдэг манад өндөр өртөг үүсгэж байгаа. Энийгээ бид нар хямдхан авна гэсэн үг. 94 төрлийн хүнсний бараа байгаа. За энэ голцоо Монгол улсад тарьдгүй, ургуулдгүй, үйлдвэрлэдгүй нэлээд олон нэр төрлийн бараа орж ирнэ. Ингэснээр иргэдэд сонголт нэмэгдэнэ. Бараа хямдрна. Хүнсний бараа буюу инфляцийг одоо чиглэсэн бас бодлого энэгээр дамж бас хэрэгжих болцоотой. За эрдэс хэмийн бүтээгдэхүүнээ 51 бараа байгаа. Нөгөө мал аж ахуйн салбарт хэрэгжилж байгаа гол вакцинууд эндээс нийлүүлэгдэж байна. За шингэн антибиотикууд, витаминууд авч байна. За бүх үндсэндээ азотын бордоо буюу хөдөө аж ахуйн салбар болон тесрэх үтсийг бараг 100% эндээс нийлүүлэлт хийж байна. За автобензин, дизель түлш, за тэгэл савн шампунь угаал нутгаас ахуулаад энэ химийн орц бүтээгдэхүүн гээд бидний яг ахуй амьдрал аж үйлдвэрлэл хэрэгтэй өртгийг бууруулахад нөлөөлж байгаа 367 бараа орж ирнэ. За эсрэг талдаа манай 367 бараа хөдөө аж ахуйн гаралтай бараа нь гарна. 23 төрлийн бараан дээр маргаан үүсгэж бид нар хэлцээр ороод тохироо буюу тохирч зохицуултаа хийж зах зээлээ хамгаалах ажлууд хийсэн. Бид 8 барааг хасуулах санал оруулж хасуулсан.
дотоодоо үйлдвэрлэж байгаа. Одоо шингэн сүү, өтгөрүүлсэн сүү, цөцхий, даршилсан ногоо, сонгон, төмөслөө, манчин тэр гэдэг нөгөө хүнсний өвсгөлийн зорилтонд ороод үр дүн гарч байгаа бараануудаа хасуулсан. За зарим бараан дээр бид нэр буулт хийсэн. Жишээл одоо өндөн дээр ихэд 90 сая ширхэг дээр жоо татврын буулт, түүнээс цааших бол хамгаалттай гэдэг юм уу. За шар ариган дээр ихэд одоо манай 25% татвартай бол бид нар буулгаад 18.75 болгож жоохон буулт хийсэн. Буюу дотоодоо бас боломж хамгаалсан гэсэн үг. Цагаан арих 40% татварыг бид 30% дээр тохирсон гэсэн үг. За энэ бичлэнгээр нөгөө үйлдвэрлэгчдэр холбооттойгоо бид нар хамтраад ажиллаад хаана нэг эвтэйхэн байгаад хамгаалтуудаа гол амжилтуудаа хамгаалсан. За тэгээд нөгөө инфляци чиглэсэн юм бодлогуудаа хийсэн. За дөрвөн төрлийн барааг бол тохиролж чадаагүй. Энэ бол нөгөө йогурт, амтж эг нэмэг, өргөнцөр, эрдэс тус гэсэн дөрвөн төрлийн татвар дээр бол